Сайн байцгаана уу? Хан улс сургуулийн бага ангийн багш Очиротын Баццэг байна. 1996 оноос тус сургуульд тасралтгүй 30 жил бага ангийн багшаар ажиллаж байна. За, ажиллах хугацаанд 1-р ангийг 5 удаа даан авч төгсгсөн. Одоо 3-р ангийг хариуцсан ажиллаж байна. Миний зорилго бол хүүхэд бүрийг өөртөө ихтэй, бие даасан зөв төлөвшөлттэй хүн болгон хөгжүүлэхийг зорж байна. Мөн даасан ангийнхаа сурагчдын математик сэтгэлгээг хөгжүүлж, хүүхэд бүрийг хоцрогдолгүй сургаж байна. Боловсролын газрын бага боловсролын даалгаврын сангийн эмэгтгэлд 4-р ангийн математикийн хичээлийн сая хүртэлх тоод олон сэдвээр даалгаврын сан боловсруулан хэвлүүлсэн. Сайн хичээл үйл ажиллагаа бүс аймгийн зөвлөгөөнд амьдрах чадварт суралцах цаг математикийн хичээлийг заан аймагтаа шалгарч улсад оролцох эрх авч байсан. Улсын зөвлөгөөнд 3-р ангийн математикийн саван дахь усны хэмжээг хэмжих хэрэгсэл ашиглан хэмжицгийн хичээлийг багаараа бэлтгэн шилдэг 10 хичээл шалгарч багшийн портал сайтад байршуулсан. 2022 онд мэдлэг цэгийн захин хичээлийн санд 4-р ангийн битийн эзэлгүүнийг хэмжих хичээлийг байршуулсан. Аймгийн нэгж хөтөлбөрийн уралдаанд 2-р ангийн математикийн хичээлээр дэд байранд шалгарсан. Суралцагчдын зайнаас суралцах хугацаанд захин программуудыг ашиглан зайнаас 68 хичээлийг боловсруулан сургалтаа зохион байгуулж, сурагчдын хоцрогдолгүй сургахад дэмжүүлсэн. Сурагчдын сонирхол нийцүүлэн өсвөрийн аврагч бүлэгмийг чиглүүлэн сурагчдын жагсаалч байдал, дэг журмыг сахиулан ажиллаж байна. Шуурхай албаны эмч клуб нь бяцхан шүдэн эмчлийн төслийг хэрэгжүүлэн түгээн дэлгэрүүлсэн. Аймгийн ерөнхий боловсролын сургуулиудын дунд зохион явуулсан улсын шүд угаалтын олимпиадад дэд байранд шалгарсан. Даасан анги нь урлаг спортын шилдэг ангиар удаа дараа шалгарч, шилдэг уншигч анги, чансаа өндөртэй анги, стандарт хангасан анги хамт олноор 2015 оноос 2023 онуудад тасралтгүй шалгарч, шилдэг анги болсон. Бүтээлч хүүхдүүд системийн уралдаанд сурагчид аймагт амжилттай оролцож 3-р байранд шалгарсан. Олон улсын кенгуру математикийн хэлээр Питоны олимпиадад жил бүр 13-аас дээд сурагчийг тогтмол оруулж алтан мөнгө хүрэл медалийн эзэд болсон. Улсын төрөлсөн олимпиадын математикийн бага ангийн багш төрөлд хүрэл медаль эзэлсэн. 2025 онд гүйцэтгэлийн үнэлгээгээр 4-р түвшинд үнэлэгдсэн. Боловсролын хөндлөнгийн үнэлгээгээр жил болгон 75-аас 85% үнэлэгдэн ажилтгаа. Эцэг эхийг тогтмол 6 баг болгон олон ажлыг хэрэгжүүлэн амжилттай ажиллаж байна. Улаан загалмай нийгэмлэгт багш болон анги хамт олноороо элсэн сайн үлсийн аянд оролцдог. Ангийн зорилтод бүлгийн хүүхдүүдэд тусалж дэмжих ажлыг ангийн эцэг эхчүүдтэй хамтарч зохион байгуулдаг. Биднийг дэмжигч эцэг эх өдөрлөгт зөв харилцаа сургалт, эцэг эх та тээгч түгээгч өдөрлөгт өгөл бүртээ бодлогыг зураглан бодох, арга аргачлалын талаар сургалт зохион байгуулсан. Аймгийн 2-р ангийн багш нарт тэгш үнцгийг танилцгай судалгаад хичээлийг секцээрээ хамтран чиглүүлэн заасан. 4-өөс 5-р ангийн хүн байгаль хичээлийн 3 хичээл, 2-р ангийн математикийн 2 хичээл, 3-р ангийн математикийн дүрсийн талбайг тооцоолон бодын судалгаад хичээлийг хамтран бэлтгэж чиглүүлсэн. Аймгийн мэргэжлийн багш нарын бүлгийн 1-р ангийн багш нарт алдаагүй бичүүлж сургах өөрийн арга зүй туршлагаа түгээн дэлгэрүүлсэн. Аймгийн залуу багш нарт математикийн хичээлээр сурагчдыг хөгжүүлэх нь арга зүй, өгүүлбэртэй бодлогыг зураглан бодох арга зүй, математикийн хичээлд бодлогыг төрөлжүүлэн бодох чадварыг нэмэгдүүлэх нь арга зүй туршлагаа тус түгээн дэлгэрүүлсэн. Цаашдаа ажиллах хугацаанд хуримтлуулсан арга зүй туршлага залуу багш нартай хуваалцсан ангийнхаа сурагчдыг хоцрогдолгүй сургаж хөгжүүлэн ажилласаар байх болно.